Тосгож байна. Хаанаас ирэх нь мэдэгдэхгүй байна. Хайж байгаа. Би уг цэцэг авъя гэсэн чинь энэ явд ерөөсөө зарж байгаа цэцэг харагдахгүй байна. Бас яаж ил ээжээ хаана байгааг мэдэхгүй байгаа болохоор. Аа, хэцүү юм бэ. Би жидлэг цагийн толгойд ирсэн юм. Гараад ирсэн и хаалган дээр байна. За. Би энийг авах. Биш. Хөлөрсөн биш дээ. Йоо, надад цэцэг авчиж байгаа юм. Бүр яасан гэж байна. Би бүр би цэцэг авах гэсэн чинь. Бүр Баярлалаа. Та хоёр бүр яаж барьж хийсэн гэж. Тийм бах амьсгаа. Йоо, бүр савж унаа. Унгаагаа. Юу вэ? Энэ торт мөрөө тэгвэл унасан юм шүү. Би чи чамдаа чи шалгаагүй юм шүү. Зүгээр л шүү дээ. Шалгацсан хэрнэ. Юм нас юм уу? Аав гэдгсэн чинь нөгөө нэг сүүлний өөхий чинь. За. Тэр дээрээс юм бот нохоо унасан. За, тий зүгээр юм. Тэгэхээр хураасан юм юу юм үгүй. Юу юм гэхээр тос гэсэн чинь крем үг юм. За, зөв зөв зөв. Йоо. Тэгсэн чинь крем юм уу гэнэ. Аа. Тэгэхээр би ингэсэн байхгүй юу? Тэгэхээр ингэсэн байхгүй юу? Тэгэхээр юу юм гэхээр Би өөр. тос гэ ингэсэн чинь тос гэсэн чинь надаас крем юм уу гэхээр ингээл тийм. Зөв хэлсэн шүү дээ. Йоо, заашгүй. Тэгэхээр өөр юм гэлч ойлгох сүүлний хоньны зүйл мах гэ ойлгож. Крем юм уу гэхээр Би ч суу юм шүү. Йоо. Аймар хөлөрсөн миний. Тэгэхээр энэ хоёрыг яриа чамдаа жижигхэн чамдаа маань түрээ зөө юу. Удгийн аялал Хэцүү байгаа би харин. Аймар их юм барь чи бүр тэгсэн байж бараг нэг далаа дээр цаг гар явсан. Наа би бүр тааш. Ямар удаа юм? Уул 3 цаг шүү дээ. Тий, тэрний цаг гарны далаа дээр явчихсан. Манай ээж уг нь энд торт авчирсан чинь нөгөөдөхөө унагаагаад сайхан юм гэсэн байна. Тэгээ надад юм гоё цэцэгтэй ирсэн. Би уг нь өөрөө цэцэг авч чадсангүй. Өөрөө цэцэг авч ирнэ гэж бодож байсан чинь ээж надаас түрүүлээд гараад ирсэн за. Одоо тэгээ одоо бид хоёр таксид бол 70 мянган вон гарах юм. Тэгээд таксидаж байснаас зүгээр метрогоор яваад мөнгөө тэнцсэн дээр гэж бодож байна. Уг нь таксид бол юм ачаанд амар л байгаа. Гэхдээ ээж 0 орсон байна. Гоё донууд үздэг юм. Та тэг унтсан уу? Унтсан уу? Унтаагүй. Далаа хараад аа. Юу мэдэхгүй унтсан юм. Үгүй шив жаа. Шууд тэр гэрлээ явж байна. Монголоос ирсэн ачаагаа задлаа. Хүй хүй хүй. Энэ юу юм бэ? Үгүй чи хэм чи. Хадам биш. Хувцсанд нээж. Бэлэг. Хөө. Тэгээ дараа чинь 그러면 나 지금 Өөрөө чи чи. Яа, ямар гоё юм. Аяг зодмог Тийм угаасаа зодмог. Юу бэлэнд мах үлдсэн. Та өөрөө болсон уу? Зүгээр өөрөө Тэгээ яаж та. Тэгээ манай хүүхдийн гэсэн юм. Энэ дандаа хийх. Харахад тийм хүртэл хам юм гэсэн. Тийм байх. Энэ л хийж авсан юм гэсэн шүү Энэ юу дээ. Хүүхдийн би. Ийм болсон. Тийм билээ. Хүүхдээс Энэ тэнийх. Зөв. Энэ амин Багш. Энэ ямар гоё юм. Минийх. Чиний бэлгийн дотроос олсон юм шиг. Би одоо бэлгээ одоо ялгаж чадахгүй. Тэр чинь олсон юм уу? Чамд. Ээж чи олсон юм болов уу? Хоол тараасан шүү дээ. Өмнө говьт ийм байхгүй. Жоо савж идэхгүй бол Тэр үнэ. ай сар болтой. Яг хадгалах зориултыг сар баг хийдэг болтой. Харин Хөрөнгө жигнэсэн гэнэ. А энэ юм уу сүүлийн тусан? Тий, энэс бол сая Нохоо үнэрлсэн гэсэн. нохоо үнэрлээ. Гурван үнэрлээ нэг нохоо. Энийг гаргасан юм. Аа? Нэг зүгээр гаргасан юм. Компот байна. Тэгээ харин зүсээ. Аа. Нохоо үнэрлээ би. Тэгээ чангаар иж задлаа. Талах. Гурван үнэрлээ. Энийг хураагаагүй юм уу? Үгүй хураагаагүй. Тэгэхээр юу юм гэсэн байхгүй юу? Энэ бичээрэй. Боцсон мó гэж ярьдаг болсон. Боцсон мó гэж тэгээд тийм гэсэн задлсан. Юу бичээрэй? Миний мөн гэхээр нүггүй тос гэдэг юм чинь крем Тийм бичээ. Крем хэлсэн. Би шоколадтай гэж хэлсэн да. Контор. Би бүр баяжчихээ. Нийт юу? Альтангаа. Өгөөж борц. Ямар борц гэдэг. Энэ юу юм? Шар тос юм уу? Шар тос. Янз янзын болох юм аа нэр Монгол юм. Сүйт байна. Энэ юу юм? Хүүхдийн нууц. Дууссан. А чи хэнийх юм? Чинийх чи. Дууссан. Тэр дадлаа. Энэ минийх юм. Үе. Баярлалаа. Энэ аав шилж байгаа. Гурван юм шиг. Аа тийм. Энэ аймар том уу ээж? Үгүй анаач. Энэ яг нөө төрсний дараа хүмүүс ийм өмсөдөг ч тий. Наад тэгэхдээ ингээд нэг юу гэдэг л. Энэ юу тий? А энэ шууд хөхөлч тийм ш тий. Аа. Зү. Хүлээвч юм. Өө ямар тийм аггүй. Энэ ямар хөөрхөн юм. Та их баярлалаа. Зүг очиж Юу юм юу яа? Би яа. би зохицуулж. Юу би зохицуулж. Чи чадахгүй яриад. Хөрсний тийг янзлаа шүү дээ. Хүтэн. Юу яриад байгаа юм? Юу юм? Гэхдээ наадах чинь хөрсний тийг янзлаа шүү дээ. Хөрсний хөрсний янзлах. Чи хөрсний янзлах уу? Би тэр гэлс задлаад байдаг. Гурван хагас тонцгоо орогдсон. Юу юм тэр? Оо наадах чинь Пүстэй өртөх арай энийг аян тэгдэг. Талан Монгол цонголсон. А наа чи. Сэрччүүд байдаг. Энэ дандаа хүүч шүү. Энэ За зээж тэгвэл хоёулаа тийш очих уу? Та нар ямар том гэсэн чи юм жижиг. Жижиг юм. Юу манай хүүхдийн хувцас гэхэд нэг чемоданыг дөрөөчдөг нэс тий. Тийш явж. Энэ ч гэсэн том. Ээж.